Солонгос драм 2016 шилдэг эмэгтэй жүжигчнээр Хөрш айлын цэцэг илүү гоё сериалын жүжигчин И Жу Хва баяр хүргэе. Хөрш айлын цэцэг илүү гоё. Ганц үлдсэн нэр хүндээ алдчихвал эмэгтэй жүжигчид хэн ч биш болно. Тэгэхээр жинхэнэ өөрийн талтай болно. Тэгээд Гүжү хүлээж байгаач. Би жирэмсэн болсон. Алдарт од Ку Жу Йон жирэмсэн болсноо мэдэгдэж олныг гайхшруулав. Ингэсэн бол чи одоо дуусаа. Жүжигчин хүн ухаан суувал дуусдаг гэвэстэй. Ухаан суугаач те, ухаан суу. Хүний явдлыг хэн ч мэдэхгүй. Хэлэхгүй тэгсэндээ уучлаарай. Ийм болно гэж бодож ямархийг ухаантай хүн биш. Яна, Яна. Тоглоно биз, хүүхдийн тэжээл нярайн хэрэглээний реклам. Мэдээч. Мөнгө олъё. Мөнгө олъё. Мөнгө олъё. Мөнгө олцгооё. Мөнгө олцгооё. Олонний хэл амны бай болоод байсан тоо бодгийг. Өвгөн, өвгөн, Жуян чи яана. Хөөе. 100 сая. Гэрээний урьдчилгааг миний дансанд шилжүүл. Нью-Йоркийн загварын сургуулийг төгссөн хүн юу горьдож энд үлддэг байна? Мэдээч тийм.